I'm Arvind Nick. Энэ удаагийн нэвтрүүлгээ орон нутаг дахь төрийн албан хаагчдын цалингийн өсөлт сэдвээр бэлтгэн хүргэж байна. Ирэх оны улсын төсөвт төрийн албан хаагчдын цалинг нэмэгдүүлэх, төрийн цалингийн олон шатлалыг цэгцэлж нэгдсэн системтэй болох шинчиллийг хийнэ. Төрийн захиргааны 15 зэрэглэлийг 10 болгон нэгтршуулж, үр дүнд нь 180,000 төрийн захиргааны албан хаагчийн цалин 4-14% нэмэгдэх юм. Сангийн сайд Жавхлан. Бид цалингийн нэмэгдлийг 1-р тавьж зориулсан шүү. Өнөөдрийг хүртэл шинжлэхэд ирж амжаагүй явж ирсэн энэ цалингийн тогтолцоогоо бид шинжлэх хэрэгтэй болчихж байна. Цалингийн тогтолцоо. За, сүүлийн 7-8 жилийн хугацаанд ялангуяа энэ хоёр парламент дамжаад маш олон одоо бие даасан өрийн хуультай байгууллагууд хууль болгондоо цалингийнхаа систем, цалингийнхаа зохицуултууд оруулаад байгаа. Та нар мэдж байгаа бүх зарим байгууллага нь засгийн газар төсөө мэддэг байтал тухайн одоо салбарын цалин улсын их хурл хууль зүйн байнгын орон дээр хүртэл ингээд хянж тогтоож өгдөг. Ийм тогтолцоо болсон шүү. Тэр өөрөөр хэлбэл төрийн цалингийн нэгдсэн систем бодлого алдагдсан. За, энийг бид аажмаар одоо нэгдсэн системд оруулах одоо төрийн цалингийн нэгдсэн бодлогыг бид одоо барих ийм алхам руугаа ордож байгаа. За, энэ бол мэдээж хөдөлмөрийн хамгааллын яамны одоо суур бодлого байх ёстой. Бид одоо төсвийн бодлого дэмжлэг үзүүлж ингэж явдаг учиртай ба. За, тэгэхээр эх жилийн хийж байгаа нь юу вэ гэхээр одоо өнгөрсөн 2 жил эрүүл мэндийн салбар, за энэ жил одоо боловсрол салбарт хийж байгаа нөөртөг цөөрлсөн санхүүжилт, гүйцэтгэл цөөрлсөн урамшуул гэдэг энэ цалингийн системийг бусад үлдсэн салбарууд дээр хийх юм байна. Бусад одоо нийгмийн бусад ТЗ, ТГУ-гийн ажилтнууд ордог, орон нутгийн босоо байгууллагууд хамрагддаг, соёлын байгууллагууд, спорт шинжилгээ ухааны байгууллагуудад бүх одоо төрөвчлөгийг үзүүлж байгаа байгууллагууд дээр энийг үргэлжлүүлж одоо хамрагдуулах ийм бодлого үргэлжлүүлнэ. За, тэгэхээр одоо жишээ нь эрүүл мэндийн салбар дээр бол эм чимлийн ажилтнуудын суур цалингийн доод хэмжээг одоо сая орчин болсон. За, боловсролын салбарыг бол сая 200. За, тэгтээ нэмэгдлэр бол маш ойролцоо байгаа шүү. Ойролцоо. За, би нэг жишээ хэлээ. Одоо жишээ нь нэг аймагт одоо боловсролын газар ажиллаж байгаа мэрэгжилтэн одоо 500 мянга авч байгаа. 550 мянга ил авч байгаа. Гэтэл сургууль дээр ажиллаж байгаа багш нар 800 мянгаас дээш авч байгаа. Тэр босоо байгууллагууд тэр ТЗ-ийн ажилтнууд тэнд тогтох одоо ямар ч боломжгүй болж ирж байгаа байхгүй. Аймаг, сум, орон нутгийн төрийн захиргаа, төрийн үйлчилгээнд ажиллах сонирхолтой хүмүүсийн тоо буурч, хөдөөнөөс хотыг зорих нь ихэссэн билээ. Орон нутгад ажилладаг эрүүл мэнд, соёл, боловсролын салбарын албан хаагчид 10-20% орон нутгийн нэмэгдэл авдаг. Харин орон нутгийн төрийн захиргааны албан хаагчид ийм нэмэгдэл авдаггүй. Төрийн албанд анх орсон ажилтан 500 гаруй мянган төгрөгийн цалин авч байгаа нь энд ажиллах албан хаагчдын тоог бууруулсан. Иймээс 2023 оны улсын төсөвт төрийн захиргааны ажилтны цалинг 20% нэмэгдүүлж төсвөөс олгох 80 хүртэлх хувийг тухайн орон нутгийн удирдлагууд орон нутгтаа бүрдүүлсэн төсвөөсөө нэмэх боломжийг нээж өгсөн юм. Тухайлбал Дундгов аймагт төрийн захиргаа болон үйлчилгээний албанд 3270 ажилтан ажилладаг. Төрийн захиргааны албан хаагчдын цалинг 10%, төрийн үйлчилгээний албаны цалинг 4% өөрсдийн боломж нь тулгуурлан нэмжээ. Дундгов аймгийн засаг дарга Мөнх Бат. За, манайх энэ жилийн хувьд сангийн амнаас чинь нөгөө бүх төрийн албаа 20% нэмсэн шүү дээ. Тэгээ төрийн захиргааны албаа 20% бид нар өөрсдийн нөөцөд болцоогоор бол 30 болгосон. Үндсэндээ 10% нэмсэн гэсэн үг. Энэ бол нөгөө нийтлэгээр өгчөө шүү дээ бүх төрийн албаа. Төрийн үйлчилгээний албаа чинь 6% байсан шүү дээ. 6% нэмсэний тэгээ 4% нэмээд 10% болгосон. Тэгээ манай аймгийн хувьд бол нөгөө засгийн газар татаа завдаг. Сангийн амнаас салбар аймгууд би нэг 10-11 орчим төрөнг хөрөнгө өмнөлттэй завддаг. Тэгээд бид нар өөрсдийн бас нөгөө хэмнэлтсэн төсөв хөрөнгө одоо энэ төрийн өмнөлттэй үйлдвэр нэлийн мөнгө тусдуулагдахгүй хэмнэлтж байгаа шүү дээ. Тэндээс чинь нэг хэсэг нь буцаж байгаа сангийн амраа буцаад татчихсан. Тэрэнд бас үлдсэн бас ирээдүйд орж болох гэсэн тийм төсвийн зохицуултуудыг хийгээд тэгээд саяхаар нэг нь 30%, нэг нь 10% болгосон гэсэн. Төрийн захиргааных нь 30%, төрийн үйлчилгээнийх нь 10% гэсэн. Тэгээд ойлгомжтой. Энэ бол 3270 албан хаагчид ямар нэгэн зэгээр цалингийн нэмэгдэл бий боллоо гэж ойлгож байна. Төрийн албан хаагчдын цалинг нэмэгдүүлэн олгож байгаа аймагуудын нэг нь Сэлэнг. Тус аймаг 20 дээр нэмэх нь 30 буюу 50% нэмэгдүүлж байна.
засаг дарга шавг дөрчин ярихыг одоо сонсъё. За энэ жилийн хувьд бол улсын цэвдэр шин төсөвлөөс байхгүй. Тийм учраас одоо хуучин одоо эхэлсэн ажлуудыг л дуусгах ажлууд л явж байгаа. Тийм учраас одоо орон нутгийн хөгжлийн сан дээр энэ жил бол Сэлэнгэ аймгийн 16 тэрбум төгрөг тавигдсан ба нэлийн том өндөр дүнтэй бол ажлууд байгаа. Тэгэхээр газар нутгийн алслал дээрээс нь одоо хүн амын хөгжил, хүн амын тоонд хуваарлаад орон нутгийн хөгжлийн сангийнхаа хуваарлтыг одоо хийчихээд бид нар за мөн дээрээс нь одоо Сэлэнгэ аймгийн цэцэргийн зүгээс болон Сэлэнгэ аймгийн удирдлагын багийн зүгээс иргэдийн хурлынхантайгаа бүгд ярилцаа Сэлэнгэ аймгийн цэцэргийн тамгын газар болон сумдуудын тамгын газар цэцэргийн тамгын газрын ажилтнууд төрийн үйлчлэгийн ажилтан албан хаагчтайгаа салин 50% хувьар Сэлэнгэ аймгийн нэмж байгаа. Тийм учраас 2023 онд сохлоод төрийн одоо албан хаагч аймгийн цэцэрг болон сумдын тамгын газрын төрийн үйлчлэгийн албан хаагчт маань бол цалингаа 50% нэмэлт ажиллаа хийгээд явах боломжтой болчихсон. Тодруулбал төрийн захиргааны албан хаагчдын цалин 50%, төрийн үйлчлэгийн ажилчдын цалин 40% нэмэгдүүлж төсвөн баталжээ. Сумын засаг даргын тамгын газраар жишээ авахад тэнд ажилладаг татварын байцаагч, халамжийн ажилтан зэрэг хүмүүс босоо удирдлагт тул орон нутгаас цалин авдаггүй. Эдгээр хүмүүс орон нутгийн нэмэгдэл олгохгүй гэлээ. Тус аймгийн хувьд улсын төсвөөс татаас авдаг аймаг юм. 2024 оны төсөвтөө төрийн захиргаа болон үйлчилгээний ажилчдынхаа цалин 100% нэмэгдүүлэх зорилго тавьсан байна. Харин Өвөрхангай аймгийн тухайд төрийн захиргааны ажилчдын цалин 20 дээр нэмэх нь 20 буюу 40%, үйлчилгээний албан хаагчдын цалин 6% нэмэгдэлтэйгээр баталжээ. Өвөрхангай аймгийн засаг дарга Иш Дорж. А босод одоо эрүүл мэндийнх нь ковидын үед мэднэ. А босоргийнхан бол энэ жил бодлоо. Яам нэг босоод төсөлтөө өчлөсөн. Эрүүл мэндийн босруулалт шугамуу дараа нэлээд сайн. Хамгийн бага цалинтай дөрөв дэхэн бол багч. Тэрийг бол орон нутгийн босоор цалин 20%, тэгэхээр орон нутгийн нэг төргөд 40% нэ гэсэн юм. Одоо цалин нэмэгдээг үлдэж байгаа бол орон нутгийн багийн дарга нар байна. Цалингийн нэмэгдэлд орон нутгийн төсвөөс 976 сая төгрөгийг нэмж төсөөлсөн байна. Харин Ховд аймаг 20 дээр нэмэх 30 буюу 50% нэмэгдүүлэхээр эх оны төсвөө батлуулсан гэж засаг дарга Болормаа онцоллоо. Хөдөө орон нутгийн төрийн албан хаагчдын цалин 50% нэмэгдүүлэхээр болж байгаа. Монгол Улсын засгийн газрын хэрэгжүүлж буй шин сэргэлтийн бодлогын хүрээнд хот хөдөөгийн сэргэлтийн хүрээнд бид аймаг орон нутгаас улсын төсвөөс төрийн албан хаагчдын цалин 20% нэмэгдүүлэхээр болсон. За үүн дээр нэмэлтээр бид Ховд аймгийнхаа орон нутгийн төсвөөс 30%-аар нэмэгдүүлэхээр төсвийг төлөвлөсөн байгаа. За энэ дунд нэг зүйлийг бас нэмж хэлэхэд багш болон эмчнэр энэ дунд орох байгаа. Яагаад гэвэл аль хэдийн нэ гүйцэтгэлдээр суурилсан цалингийн систем рүү шилжсэн байгаа учраас ийм шийдлийг гаргасан байгаа. 21 аймгаас улсын төсөвт 5 аймаг орлого төвлөрүүлэх үүрэг хүлээсэн. Үлдсэн аймагуд улсын төсвөөс татаас авна. Эрх хонд Дорногов аймаг 8 тэрбум, Дорнод 3 тэрбум, Дархан 1 тэрбум, Орхон 1.4 тэрбум, Өмнөгов 273 тэрбум төгрөгийг төвлөрүүлнэ. Үүнээс Өмнөгов аймаг гихтэл эрх хонд төрийн захиргааны албан хаагчдын цалингаа 20 дээр нэмэх нь 80 буюу 100% нэмэгдүүлэхээр төсөвөө баталжээ. Үүн дээр нутгийн дэм хөтөлбөрийн нэмэгдэл орно. Өмнөгов аймгийн Цогтово сумын засаг дарга Наран Заяа. Сумын хэмжээнд нэг 110 орчим төрийн албан хаагч байдгийг тэгэл орж хараад 110 байдгийн төрийн албан хаагч байдгийг тэгэл тэр одоо ийм байна. Нутгийн дэмгээл бүх төрийн албан хаагч нар 400 мянган төгрөгийн нэмэгдэл авч байгаа. Нөгөө нэг ховийн нэмэгдлээс гадна бүх төрийн албан 110 байдгийн төрийн албан хаагч бүгд нутгийн дэм 400 мянган төгрөг саруулаа авна гэсэн үг шүү дээ. Өмнө нь энэ чинь удирдал 200 мянга төгрөг чинь өмнө нь 70 мянга байсан. Тэгээ тэр нь 400 мянга болсон гэсэн. Тэгээ удирдалтаа 200 мянган төгрөг авдаг байсан бол одоо удирдалтаа сая 200 мянган төгрөг авчихсан. Тэгээ төрийн захиргааны төрийн үйлчлэгийн албан хаагч нар нь одоо яг 48 хүн ямар нэмэгдэл авахыг сайн нэрийн тооцоолоогүй байна. Гэхдээ ямар ч байсан 100% нэмэгдэж байгаа гэдэг чинь одоо 600 мянган төгрөгийн цалинтай хүн чинь сая 200 мянга болсон. Тэгээ үүтэйг нэг хамгийн бага цалинтай хүмүүс их чинь хоёр дахин нэмчихэж байгаа байхгүй. Тэгээ тэр нь тэгээд одоо мэдээж нуур ухаа ихтэй ажлын байр олонтой газар дээр төрийн албан хаагч төрийн байгууллагад орж ажиллах сонирхолтой өнцгөө хүмүүдийг нөгөө цалин хангамжгээд тэр асуудлыг шийдчихэж байгаа учраас бас тэнгуур байгуу болох байх гэж бодож байна. Тэгэл уул уурхаа яг ажиллагаар нь уул уурхаатай сонгууд уул уурхааны үзэндөө 2-3 саяар спешиал хэмтэй болсон ч тэгээд 500 мянган 600 мянган бэхий сай бүрэн цалин хараа цугаад ингэж явахгүй шүү дээ. Аймгийн хэмжээнд 4800 орчим төрийн албан хаагч байдаг. Эдгээрээс 261 нь төрийн захиргааны ажилтан.
Эдгээр албан хаагчдын цалинг өсгөхгүй бол уулуурхаг дагсан аймагт төрийн байгууллагад ажиллах хүн гүйддэг зовлонтой гэж тус аймгийн засаг дарга Сэд Дорж ярилаа. Төрийн албаны цалингийн тогтолцоог төрийн албан хаагчийн бүтээмжид суурилсан уян хатан тогтолцоонд шилжүүлж, төрийн захиргааны болон төрийн тусгай албан хаагчдын цалин хөлсний бүтцийг өөрчлөх, цалин хөлсийг шаталгүй болох гэдэг ийм олон зүйлүүдийг Улсын их хурлын чуулганаар 2023 оны төсөв дээр тусгаж өгсөн. За ингээд улсын төсвөөс нийт одоо төрийн захиргааны албан хаагчдынхаа цалинг бол 20% нэмэхээр ингээд болж байгаа. За орон нутгийн төсвөөс боломжтой аймагуд нь одоо 80 хүртэлх хуваар нэмэгдүүлээд явах юм боломжтой гэж одоо улсын их хурл сангийн амнаас ингээд хэлсэн байгаа. За ингээд бид бол төрийн захиргааны болон ер нь төрийн 4811 албан хаагч манай аймагт байдаг. За үүний одоо төрийн захиргааны албан хаагчдгийг бол 261 байдаг. За бусад нь бол одоо ТУ буюу одоо бусад төрийн албан хаагчд мань байдаг. За ингээд төрийн захиргааны албан хаагчдын цалин 20% нэмэгдээд орон нутгаас ингээд нэмэх боломжтой болоод ирэхээр бусад төрийн албан хаагчдаа бид бас ялгуурлаж орхихгүйгээр одоо нийт төрийн албан хаагчдынхаа цалинг нэмэх саналыг танилцууллаа. За ингээд манай аймагт бол 4443 төрийн үйлчлэгээний албан хаагчд байгаа. За ингээд төрийн захиргааны албан хаагчтайгаа нийлээд 4800 албан хаагчд нийт төрийн албан хаагчдынхаа цалин орлогыг нэмэгдүүлэхгүй бол төрийн албанд ажиллах зарим одоо ажлын байрн дээр багш, эмч, тооч, одоо бусад малын эмч зэрэг зарим ажлын байрн дээр одоо хүн олдохгүй, хөдөө сумд руу хүн ажиллах сонирхолгүй болж байна. Хөдөө сумдаас хүүхдүүд аймгийн дүүр рүү шилжих, аймгийн дүүрээс Улаанбаатар руу шилжих гэдэг асуудлууд байгаа. Ям учраас бас бид хөдөө яг суманд ажиллаж байгаа хүмүүсийнхээ төрийн албан хаагчдынхаа цалин нэмэгдүүлж, энэ уулуурхай руу яваад байгаа өндөр цалинтай энэ газар руу яваад байгаа энэ хөдөлгөөнийг бууруулах зорилгоор төрийн албан хаагчдынхаа цалин нэмэх юм боломжтой болж байна. Дээрх аймагуудаас гадна Орхон аймаг төрийн захиргааны албан хаагчдын цалингаа 40% нэмэгдүүлэхээр шийдвэрлсэн бол Говь Алтай, Булган зэрэг аймаг нэмэгдүүлээгүй байна. Төрийн захиргааны 4 ангиллын төрийн албан хаагчдын дундаж цалин 615,000 төгрөг байдаг. Ирэх онд үндсэн цалинг 756,000 төгрөг болгож нэмэгдүүлснээр ажилласан жилийн болон орон нутгийн нэмэгдэлтэйгээ нийлээд ойролцоогоор 937,000 төгрөгийн цалин авна гэж сангийн амнаас тооцоолсон. Эннээс гадна төрийн бүх албан хаагчид ажилласан жилийн нэмэгдэл авч эхлэн одоо бол 6-аас 10 жил ажилласан бол 5% нэмэгдэл авдаг байсан. Өөрөөр хэлбэл төрийн албанд ороод 5 жил ажиллаж байж анхны нэмэгдлээ авдаг байсан бол ирэх оноос 2 дахь жилээсээ нэмэгдлээ аваад эхэлнэ. Энэ удаагийн нэвтрүүлгээ орон нутгийн төрийн албан хаагчдын цалингийн өсөлт сэдвээр та бүхэнд хүргэлээ. Бэлтгэсэн редактор Отхон Эрдэнэ, найруулагч Баясгалан, нэвтрүүлэгч Идэрч Чулуун, Амар Жаргалан.